Христийн сайн мэдээнд зохистой амьдрнаа гэдэг нь энэ Христийн сайн мэдээний үнцэн түүнийг нь мэдж түүнд нь тохирох үнцэнтэйгээр амьдрахаа гэж хэлж байгаа байна. За, миний амьдралд энэ Христийн сайн мэдээ. Христийн сайн мэдээ нь үнэндээ загалмай үстэй. Загалмайн үг нь Тэнгэр газрыг бүтээсэн тэр бурхан над чиг нүгэлтний төлөө өөрийнх нь цорын ганц хүүг илгээгээд тэр цорын ганц хүү Есүс Христ над чиг нүгэлтний төлөө хүнтэй адил болон боолын дүрийг олж үхэл үртэл туулгартай байсан. Энэ ямар агуу үнцэнтэй зүйл бол. Үүний үнцнийг бид өхөн хэр зэрэг тунгаан бодож хэр зэрэг амьдралдаа үнэлж байгаа болоо гэсэн үг байна. За. Миний амьдрал бодоод үзье. Миний бүхий л амьдралыг бодоод үзвэл надад хамгийн үнцэнтэй зүйл юу бол? Миний үр хүүхэд гэр бүл эд хөрөнгө болоо. Эсвэл энэ цагаалмаа. Тэнгэр газрыг бүтээсэн тэр цорын ганц бурхан бид бүхнийг ч бүтээгээд дүгэлтэн байсан миний төлөө өөрийнхөө цорын ганц хүүг илгээсэн тэр агуу зүйл. Энэ миний амьдралын хэр зэрэг орон зайг эзэлж байгаа болоо гэсэн үг байна. Анх авралыг аваад загалмай гэдэг энэ зүйлийг, энэ сайн мэдээ гэдэг энэ зүйлийг итгэлийн амьдралын дэгэхэн хэсэг юм шиг бодож байсан үе би. Гэхдээ багуугаар тунгаан бодох тусам багуугаар энэ Христийн сайн мэдээг тунгаан бодож Бурхан намайг хайрлсан тэр хайрыг багуугаар ухаарах тусам бидний зүрх сэтгэлд бий болдог зүйл бий. Тэр нь юу юм бол? Загалмай. Энэ сайн мэдээ. Үүнээс илүү үнцэнтэй зүйл гэж байхгүй юм. Эцэстээ энэ загалмай. Христийн энэ сайн мэдээ миний амьдралын бүхий л зүйл юм байна. Үүнээс илүү үнэтэй, үүнээс илүү эрхэм ийм зүйл байхгүй юм байна. Мэдээж аврагдаад шууд үүнийг ухаарсан юм шиг. Би ч нэгэн хэсэг мэт бодож байсан үе би. Загалмай нь яах вэ? Аврагдсан учраас тийм ээ. Айдгаа авдартаа хийсэн учраас болох байлгүй. Тэр яах вэ? Одоохондоо амьдралд маань олон асуудлууд байна. Эд материалын асуудлууд, орон гэр, юу вэ? Ихэвчлэн энэ ертөнцийн зүйлсүүд ихэндээ дүүрэн байсан. Түүнээс олж үргэлжид санаа зовон амьдарч байсан юм шиг. Гэвч эдгэлээр амьдрах тусам энэ загал маань ямар үнцэнтэй вэ гэдгийг мэдэх тусам загалмай Христийн сайн мэдээ. Энэ чинь хамгийн чухал юм байна. Үүний төлөө амьдрахаас илүү үнцэнтэй бөгөөд үнэн зөв зам байхгүй юм байна. Бодож үзсэн үү? Үнэхээр бодож үзээрэй. Үнэхээр авралыг авсан бол яах вэ? Тооцоон дэндүү амарх. Ийш бодож үзсэн байхгүй аврагт чинь. Эхэндээ ертөнцийн амьдралууд ажил төрлөө яах вэ? Цаашид юу хийж, юугаа идэж, юугаа ууж амьдрах вэ? Ийм санаа зовноор надад ч үнэндээ байсан. Хагасанд ирдэг залуучдын нөхөрлөл, бүтэн зэнд сонсдог эзний өдрийн үгнүүд, 3 дахь өдрийн үг, мөн өөр босод айлшил ийм зүйлсүүд нь нэг нүгөө ихэндээ дарамттай санагдах үе байсан. Гэ аврагдсан бол болоо юм биш үү? Хаа нэг зав гарахаар сүм дээр очиод эн чинь тэглээгээд тийм ээ бүхий л амьдралаа хаяад сүм дотор амьдр гэсэн үг юм уу? Үг юм уу тийм ээ? Дандаа нэг юм хэлэхээр яах вэ? Эцэст нь нөгөө туйлрыг авч бодох үе ч гэсэндээ надад байсан юм шиг. Хүнийг муу хэллээ. Ярилцаад үзэхлээр яах вэ? Дандаа туйл руу н очиж боддог хүмүүс би. Христийн сайн мэдээнд л гэж хэлэнгүүт аль хэдийн юм бол ингэдэг байхгүй одоо ингэж аврагдаа сайхан ингэ явж итэл одоо өөр юу ч битгий хийн. Зүгээр л сүм дотор үгээ сонсоод гэвч үнэхээр тунгаан бодох тусам бодын шир хэдүүлээ 4 биз. Үүнээс илүү байх боломжгүй юу? Авралыг авсны дараа тунгаан бодох тусам яг харахгүй миний сэтгэлд
тодорхой болсон тэр зүйл нь юу юм бол үүнээс илүү чухал зүйл гэж байхгүй юм. Энэ хорвоо дээр хүн болж төрөөд амьдарч яваа энэ амьдралд минь хамгийн чухал зүйл үгээд хамгийн чухал хийх ёстой зүйл нь юу юм болоо? Хичнээн бодоод чи юу юм бол? Энэ сайн мэдээ юм байна. Тийм учраас үнэндээ авралыг авсан бүх хил хүмүүсийн тэр зүрх сэтгэлд эдгэлээр өсөх тусам энэ сайн мэдээний үнцнийг ухаараа болдог баг. Тиймээс энэ сайн мэдээний олон үгнүүдийг бичсэн Илж Паул үртэл юу гэж хэлсэн бэл? Учир нь та нарын дунд би Иесус Христ буюу цовдлогдсон түүнээсөр юу ч мэдэхгүй байхаар шийтсэн юм аа. 1-р Коринт 2:2 дээр гардаг биз? Энэ үгийг уншиж үзээд үнэхээр их тайтгарл болсон. Ингэж бодоод тиймээс дотроо тэмцэлдээд байгаа нь үнэндээ хэвийн зүйл байсан юм. Энэ нагуу Паул үртэл яах вэ? Иесус Христосоор юу ч мэдэхгүй байхаар зэтгэлдээ шийтсэн юм. Нөгөө талаасаа бахархсан. Надад энэ зэтгэл бас би болсон юм. Одоохондоо жаахан ч гэсэндээ. Одоохондоо эргэлзэж байгаа зүйлсүүд байгаа ч гэсэндээ. Паулийн бодсон шиг би ч гэсэндээ энэ хариултыг нь олж мэдсэн юм байна. Тэр баяр хөөр нь сайн мэдээг ухаарсан юм шиг үнэхээр том баяр хөөр болж исэн юм шиг. За. Энэ сайн мэдээ гэдэг нь юу юм бол? Бид өхөн мэдж байгаа үстэй. Тэнгэр газрыг бүтээсэн тэр бурхан над чиг нүгэлтний төлөө цорын ганц хүүгээ өгсөн биз дээ. Бурхан ертөнцийг үнэнхээр хайрлсан да. Цорын ганц хүүгээ өгсөн тул хүүд итгэдэг бүхэн мөхөхгүй харин мөн хамтай болох юм а гэж хэлсэн биз. Энэ тэнгэр газрыг бүтээсэн тэр бурхан бид бүхнийг хичнээн их хайрлсан болоод тэр өөрийнхөө цорын ганц хүүг бидний төлөө энэ газар руу илгээж өгсөн баг. Энэ нь бид бүхний мэдж байгаа сайн мэдээ үстэй. Энэ сайн мэдээ нь юу юм бол? Ром номын 1-р бүлэг дээр Паул юу гэж хэлсэн бэлээ? Би сайн мэдээнээс ичихгүй гэж хэлсэн. Энэ бол итгэгч болгоныг юуны түрүүнд юудэ болон түүнчлэн грек хүнийг аврах бурхны хүч мөн гэж хэлсэн мэт. Тэр агуу хүчээр нь энэ сайн мэдээгээр дамжуулан бид бүхэн ч авралыг авсан. Загалмайн үг нь мөхөксдийн хувьд мунхаглал бол аврагдж буй бидний хувьд бурхны хүч мөн гэж хэлсэн мэт. Энэ загалмайн үг нь там руу явж байсан тэр хүнийг мөнхийн дэважин руу шилжүүлсэн тийм агуу зүйл эцтэй. Сайн мэдээ нь юу юм бол? Мөнхийн там руу явах байсан биднийг дүглийн хөлсөн үхэл боёо мөнхийн там байсан мэт. Харин бурхны нэгүсэл нь юу юм бол? Иесус Христээр дамжуулан бидэнд өгсөн мөн хам гэж хэлсэн биз дээ, тийм биз? Дуулал номын 49-р бүлэг дээр ийм үг байдаг байхгүй юу? Энэ үгийг уншаад ихэндээ тоолог өнгөрж байгаа дахин бодож үзэнгээ үнэхээр том нэгүслийг авсан үеэс. Дуулал 49-ийн 14-р бүлгийг хальт харъя да. Дуулал 49-ийн 14. За, дуулал 49-ийн 14 дээрээс харуулна. Ийм үг гарч байгаа биз? Тэд хон шиг үхэгсдийн оронд товлогдож үхэл тэднийг хончлох болоо. Энэ бидний хувь тавилан байсан биз дээ, тийм биз? Тэд хон шиг. Исая 53 дахь бүлэг санаанд нь орохгүй нөө. Бид бүгдээрээ хон мэт төрж хүмбэр өөрийн замаараа яв. Хончингу хон адил. Эцэст нь үхэл буюу мөнхийн там руу явхоор товлогдож үхэл тэдний хончин байсан биз? Харин авралыг авах тэр мөчөд эсрэгээрээ болсон биз дээ. Эзэн бол миний хончин. Надад тутах зүйл үгүй бол. Тийм биз? Энэ сайн мэдэн ийм үнцэнтэй зүйл ах. Бурхан өөрийнхөө цорын ганц хүүг миний төлөө загалмаа дээр өгөх хэмжээгээр энэ сайн мэдэн энэ мөн хам нь үнцэнтэй учраас энэ сайн мэдээг хүлээн авсан бид бүхэн одоо үүнд нь тохирох үнцэнтэйгээр амьдрахыг эзэн бид бүхнээс хүсэж байгаа. За.
Сайн мэдээ гэдэг нь юу юм бол? Сайн мэдээг Библиэлд олон янзаар хэлж өгсөн биз. Библийн Үлс номын 20 дугаар бүлэг дээрээс харах юм бол Бурхан өөрийн цусаар өөртөө өмчилж авсан Бурханы чуулган гэж хэлсэн. Чуулган нь авралыг авсан бид өхөн биз дээ. Энэ сайн мэдээ нь юу юм бол? Бурхан өөрийнхөө цусаар өөртөө өмчилж авсан Бурханы чуулган буюу бид өхнийг Христийн цусаар Бурхан өөрийнхөө тэр үнэтэй цусаар худалдан авсан, өмчлөн өөрийн болгосон гэсэн үг байна. Дүглийн хөлс нь үхэл гэж хэлсэн. Тэр үхлийн төлөөсийг нь эзэн төлсөн гэсэн утга байгаа эцтэй. Тийм биз? Нэг удаа үг оронгоо Сүхбаатарт байх үед энийг яаж амархан ойлгох гэж байгаа та бүхэн өөртөө байж байгаа да хэн нэгэн өрийг нь дараад өглөө. Өөр амархан ойлгох нь. За энд нэг манай үйлчлэл ягц. За үйлчлэл ягц өртөө байлаа. Өөр бие биз? Тэрийг нь өштэй номлогч нь дараад өглөө. Тэгвэл яах вэ? Одоо ч тэр үгэн санаанд орж байна. Номлогч маань юу хэлэн дагаад л намирна да. Ягаад вэ? Өрийг нь төлөөд өгсөн учраас үнэхээр талархах нь үстэй тийм биз? Талархал гэдэг зүйл нь мэдээжийн зүйлээ гэсэн үг байна. Гэхдээ эзэн яасан бол Колосе номын 2 дугаар бүлэг дээрээс харуулна. Та нар тэрслэл ба махбодын холцлоосоо болж үхсэн байхад тэр бидний тэрслэл бүхнийг уучлж та нарыг түүнтэй амьд болгосон юм аа гэж хэлсэн. Тэгэхдээ яасан бол бидний эсрэг зарилгуудаас бүрдсэн бидэнд дайсагнаж байсан өрийн дансыг арилгав гэж хэлсэн. Хаана арилгасан бол? Тэр түүнийг загалмайд хатаж замаасаа зайлуулжээ гэж хэлсэн мэт. Загалмаа дээр яасан юм бол миний гимнүглийн хөлсийг эзэн бүгдийг нь түүн дээр хатсан баг. Түүний нэг үзлэр бид өхөн тэр нүглийн хөлс нь үхэл цус урсахгүйгээр ямар ч уучлал байхгүй гэсэн тэр хуулийн төлөөсийг тэр бүхий л өрнөөсөө салсан хүмүүс ах. Христийн сайн мэдээ нь юу юм бол? Миний үхэх ёстой байсан тэр газар. Тэнгэр газрыг бүтээсэн эзэн миний оронд үхэж өгсөн тэр үйл явдал үсттэй. 1-р Петр 3:18 дээр үгжилсэн бол Христ бүхний төлөө үхсэн гэж хэлсэн биз дээ. Христ ч нэг удаа нүглийн төлөөнөөс үхэж биднийг бурханд аваачихын тулд зөвхт босыг орлсон гэж хэлсэн. Зөвхт эзэн зөвхт бас намайг яасан юм бол орлсон гэж хэлсэн мэт. Галаат номын 2:19-20 дугаар бүлэг дээрээс харуулна. Амьд байгаа нь би биш юм аа. Харин яасан юм бол би Христтэй хамт цовдлогдсон. Амьд байгаа нь би биш харин миний дотор одоо Христ амьд байгаа юм. Үнэхээр та бүхэн тэгж бодож байна уу? Загал маань юу юм бол үндэ миний байх ёстой тэр ял шитгэлийн газар байсан мэт. Харин тийм үгс юм бол миний төлөө миний нүглийг үрсэн тэр эзэн загалмаа дээр зөвхт босыг орсон байх. Амьд байгаа нь би биш юм байна. Загалмаа дээр эзэн үхэх үед би гэдэг хүн ч түүнтэй хамтдаа үхсэн юм байна. Христийг дахин амьлах үед ч миний сүнс амьд болсон юм байна. Христийн үхэл нь миний үхэл. Христийн амжилт нь миний амжилт юм байна. Энэ загал маань ийм үн цэнтэй учраас энэ загал маань нэгүсэл нь ийм агуу учраас үнэн дээр энэ загал маань сайн мэдээнд зохистой амьдрсан тэр олон хүмүүс Библиэр гарч байгаа юм. Филиппо номын 1:27 Филиппо номыг үтсэн Паул яасан юм бол энэ үгийг хэлээд өөрөө тэгж амьдраагүй болов. Үлс номын 20-24 дугаар ишлэлдэр юу гэж гардаг бол авралыг авсан хүмүүсийн үнэнхээр чийжлэх ёстой ишлэл болов гэж бодож байна. Гэвч би Бурхны нэгүслийн сайн мэдээг гэрчилж эзэн Есүсээс хүлээн авсан үрг албаа гүйцэхийн тулд өөрийн амийг юмн чинээ бадалгүй явж ирсэн. Паулч тийхүү амьдэрсэн биз дээ. Энэ сайн мэдээг тасралтгүй зовлон донд амьдэрсэн баг. Би 5 удаа 39 удаа ташуурдуулж гол усны аюул, хуурамч ахан дүүсийн аюул. Ганцхан түүгээр дууссан болов. Энэ бүхнээс гадна би өдөр бүр чуулганы төлөөх дарамтанд амьдрдаг гэж хэлсэн.
Есүсийн 12 шавнырыг бодож үзье. 7 үйлчлэгч нарын нэг байсан Стефан яаж өгсөн бол? Энэ сайн мэдээний үгийг тунхаглаад чулуугаар зохиолон үхээд тэнгэрт эзэн зогсонгоо түүнийг ухтан авж байгаа дүр Үйлс намын 7-8 дугаар бүлэг дээр гардаг биз. Христэд итгэлийн энэ түүхэнд 60 сая хүн гэж ярьдаг биз. Анхны чуулганы үед хичнээн олон хүмүүс энэ итгэлээс ахихын тулд амнасаа алдсан бол бид нэр энэ үед хуулиар хамгаалагдсан тэр амьдрал донд итгэлээ сахиад явж байгаа. Тэгээд бид өхөн химжүүрээ юу болох ёстой юм болоо гэсэн үг байна. Хай тэгж ярьдаг хүмүүс. Яаж 2000 жилийн өмнө амьдарч байсан тэр хүмүүсийн амьдралыг одоо 21 дугаар зууны энэ соёлт нийгэмд дүйцүүлэх вэ? Үнэхээр тийм болоо. За, Петерч, Паулч. Энэ сайн мэдээ өөрийнхөө амийг ч болтох өгöd золих хэмжээний ийм үнцэнтэй зүйл учраас. Яагаад тийм үнцэнтэй юм бол энэ сайн мэдээ Тэнгэр газраас ч илүү үнэтэй нэг хүний сүнсийг аварч чадах агуу хүчийг тээж байгаа учраас тэр баг. Үнцнийг нь дахин нэг бодож үзье. Энэ ороо дээрх миний хувьд хамгийн үнцэнтэй зүйл нь юу бол? Хүнд өөрийнх нь ам биз. Хүн бүх дэлхийг олж авсан ч өөрийн амийг алдвал түүнд ямар ашиг байх вэ гэж хэлсэн биз дээ, тийм биз? Энэ сайн мэдээ нь юу юм бол? Тэр хүнд энэ мөнхийн амийг өгдөг тийм агуу үнцэнтэй тийм зүйлээ гэсэн үг байна.